Магадгүй энэ чигээрээ ажиллаад лах юм бол 40 наснда зүрхний шигдэлээр үхэх боломжтой. 2-оос 4 удаа амжилан сэтгэл хөдлөж амар төлөвлөдөг шүү дээ. 全然大丈夫じゃない。 Хүн бүрийн ажиллахыг хүсдэг топ компаниуд эсвэл хурдцтай өсөж буй стартапууд. Тэдний дотор яг юу болдог вэ? Бид өнөөдөр хаалганы цаадах нууц руу өнгийж үнэн мөнийг шинжлэх болно. Байгууллагын соёл, ажилчдын сэтгэл ханамж, цаасан дээр биш бодит амьдрал дээр хэрхэн хэрэгждгийг өнөөдөр бүгдээрээ шалгах болно. Mogul Workplace-ийн цоо шин дугаар эхэлж байна. Mogul, Mogul Plus, Plush гэж та нар сонсч ирсэн бах тий. Энэ бүгдийг Ventura гэдэг газар ажилуулт юм байна. Би тэгээд яг Ventura-гийн офисын гадаа ирсэн байж гин. Маш гоё цэвэр агаарт гоё газар офис нь байдгийн байна. Доторх нь харин ямархуу юм бол бүгдээрээ хамтдаа орж үзцгээе. Шууд яваад орчих юм шиг байна. За, энэ хаалга нь орцгоё. За, үүдний хэсгээр нь юм шиг байна. Энэ гутлаа тайлж урд юм бах та. Ажилчид, зочид гэсэн ялгатай юм байна. За, ямар ч юм би гутлаа тайлах хэрэгтэй юм шиг байна. Хүмээр энэ үү яг одоо дар цус. YouTube дээр тийм үг хэлж болдгүй лүү. That's very cute, very creative. I. За байж байгаараа үзэгчтэй би гутлаа. Яс солиод. Йой. Зя. Юу дуурайдах юм? Ширээний тэнс дуурайдах юм. Юу юм бол орж сонирхож үзэж болох байхаа. За сайн байцгаана уу? Энд юу болж байгаа юм бол? Би энийг тоглож болох уу? За би эхлээ гаргах чи. Микрофоныг мөн барьж авч баялаа мөнгө. Бэлгөө. За Монголд ажилд орох юм бол ажлын цагаараа теннис тоглож болох юм шиг байна. За бүгд тэр Үгүй яана зүгээр үү. За ямар ч хэсэг хоёр давхар руу гарцгаая. Энийг хардаа. Дахиад ирсэн бол цагаа дараач гинэ. Хоцордог хүмүүс бол л та. За бүгдээрээ цааш явцгаая. Энд террастай юм байна. Террасан дээр нь юу болж ийн харъя. За зэтэш гаръя. За энэ цонхоо ингээд битүүлсэн. Нүү. Оо хоолндоо өглөөний цай зассан байна. За энэ хүнээс ярьцлага авъя. Сайн байна уу? Сайн байна уу? Хин гэдэг вэ? Игч. Аа Монголд юу хийдэг вэ? Аа, Монголын хоолны сав админ Чи эс юм уу? тийш дээ. Аа чиний аккаунт айгуу дуртай шүү. Өө баярлалаа. Би бас нэг юм хоолны юм ажилтдаг шүү. Тийм. Тий. Манайх нь рекламад. Андууд. За тэгээ Монголын хоолны савнуудыг дагаарай. Ийшээс гоцоо. Оо за би яг хоолн дээр нь орж ирсэн юм шиг байна шүү дээ. Өглөөний цаг авнаа. Түрүү үйлчсэн хүмүүс зүгээр үү? Наа зүгээрээ. Хоололцсон юм уу? Тийм хоолой дээрээ бити уйлаарай. Хүн 7 хоногт 2-оос 4 удаа уйлах нь сэтгэл готрол болон эрүүл мэндэд сайнаар нөлөөлдөг. Монгол Plus-ыг дагаарай. Монгол Plus-ыг дагаарай. Энэ давхарт би гарч ирсэн юм шиг санагдаад байх юм. Одоо ингэ манлал хэрч За энэ хэсэг нь яаж явагдд юм бэ бүгдээрээ сонирхож үзье. Таны хэлж байгаа Подкаст чинь хийж маш байгаа зүг юм гэж шиг би боддог. Нартай утсаараа бичт юм шүү дээ. Таны хувьд яг яадаг вүлээ? Амар сайн дүрслэл гэдэг лүү. Амар сайн чанартай контентууд гаргаад идэг гэсэн чинь утсаараа л бичиж юм байна. Одоо манлал гэдэг чинь яг өөр Чинь ганцаар яриад байдаг. Яг харин тийм, таных бүр яг ингэ зүг. За энд юу болж байгаа юм болоо? Бүгдээрээ гарыг. За сайн байцгаана уу? За жоохон завгүй ах шиг нь хоолой гээд. Юу хийж байгаа юм? Хорхог. Вау. Тогооч нь юм уу те? Монголын? Тий. Аа, та туслах тогооч нь нах те? Мэдгүй. Мэдгүй гэнэ. За за. Энэ ямар мах мах юм? Мэдгүй шүү. За за орой тэгвэл ямар ч сан хорхогийн амсах юм байна. Амар гоё үнэрт чинь. Орой ямар ч сан гоё хорхог идэх юм байна. Оройны хоол нь айгу таалагдлаа. Тогооч нь нас юм хүн байд юм байна. Түрүү нөгөө тоглоом ширээн тэнс тоглоцсон шүү дээ. Хоёр тогоочтой юм шүү дээ. Nice. Sorry. За энд ингээд юм өрцөн байх шиг байна. Дахиад түрүүнд зүрсэн охин байх шиг байх юм. Дахиад уйлал явж ямар юу юм бэ? Эндээс нэг амар дуу гараад ах юм. Улаан гэрэл мэрэлтэй тийш орж идэв. Нэг хартаа. Нэг амар сонирхолтой зан үйл болоод байгаа юм шиг байна. Сайн байна уу? Сайн байна уу? Энд юу болж байгаа юм бол? Аа энэ манай нэгтлэн мөнгө дуудаж байгаа юм уу? Аа, нэгтлэн чи юм уу те? Та өөрөө юу гэдэг вэ? Өө би ч янз бүрийн л ажил хийдэм юм дөө. Одоо л нэг төслүүд дээр ажиллаж байгаа. За баярлалаа. Мөнгө дуудаж байгаа зан үйлийн ажил гинэ. За саяны давхар үнэхээр сонирхолтой. Санхүүчдийн зан үйлийн өрөө байлаа. За одоо бүгдээр дараагийн өрөөлөө орцгоё. Энэ айгуу гоё гэгээлэг өрөө юм шиг харагдаж байна. Вау! Охтуудын йога хийдэг өрөө нь. Пив уунга дасгал хийдэг юм шиг. Сайн байна уу? Сайн байна уу? Монголд ямар ажил хийдэг вэ? Аа би йог багш. Аа, ажиллаж хэр удаж байгаа вэ? Жил гарan л болж. Монголд ажиллах ямар байдаг вэ? Ер нь амар гоё дээ шүү дээ. Чөлөөтэй йог хийгээл тэгэл пив уугаал юм мэдээлэждэг. За дараагийн хүн дээр очие. За энэ хүн маань бясалгал хийж байгаа юм шиг байна. Ярилцлага өгөх боломжгүй байгаа юм байна. Сайн байна уу? Сайн байна уу? Та нар мэдгүй йог гэснээр 200 хүртэл калориштайгаа зогсохгүй стрессийн даврыг бууруулж нуруу болон үе мөчний эрүүл мэндэд тустай байдаг. Плашиг дагж илүү хийх мэдэрэй. Хэрэгтэй мэдээлэл өгсөнд баярлалаа. За. Аха. Оо тийм тийм саналаа явуулчихгүй дөө. Эмэгтэйчүүд огтод зориулсан мэдээлэл, эрүүл амьдралын хэм маягийн контентуудыг флашаас үзээрэй. За би явсаар л энэ тэгээ дахиад нэг зураг авалтын өрөөнд ороод ирлээ. Гэхдээ энд хинж алга байна. Амралтын хэсэг нь бас энд байд юм шиг байна. Тэнд нэг хүн байж ин тэндээс ярилцлага авъя. Сайн уу? Чамаас ярилцлага авч болох уу? Завгүй л. Коко мелон үзээ завгүй байгаа мó? Та? За за явцгаая. За ажиллаж байгаа амарж байгаа нь мэддэхгүй л удирдагч Ким Ченгүн гинэ. Энэ захирлынх нь өрөө юм шиг байна. Орж үзье. Аа Оо сайн уу? удирдагч уулзалтайгаа болохоор жоохон байж байгаа болчих гоо. Уулзалттай. За тэгвэл Жоон завгүй. Аа за за. Завгүй байна гинэ. Энэ өрөөл оръё. Аюултай орохыг хориглоно гинэ. За орцгоё. За энэ production өрөө нах шиг байна. Энэ ширээ саналууд байж гин. Энийг хартаа. Сайн байна уу? Та Монголд юу хийдэг вэ? Энэ өдөр хүчин үү? Маргааш дуусчих. Маргааш. Маргааш дуусчихна гинүү? Юу маа? Шуудлаа. Аа за. Яагаад туслаас салгацсан юм бэ? Уучлаарай өөрөө ямар учиртай юм блэ? А энэ сүүлэг чид. А яагаад? Хавар болохоор энэ трийг энд нь дарахгүй л үнэлгээ ачаалны мэдээ. Үш, томато. Галзуу юм уу? Чи юу хийж байгаа? За за. За зэн өрөөнд ганц ойлголцох хүнээсээ яриа аваад. Сайн байна уу? Сайн байна уу? Аа, Монголд ямар ажил хийдэг вэ? Хэн гэдэг вэ? Аа, намайг Болорчон гэдэг дизайнер хийдэг. Монголд ажиллах ямар байна? Ер нь жоохон эвгүй дүү. Жоохон удаан байгаад ирэхгүй байна. За зэн өрөөний сурдан гарцгаая. Тэгэхээр батаахтаа бим яваад ирэж. Хайдаг явах юм. Авдрaan шич. За энэ өрөө зураг авалтынх нь өрөө юм шиг байна. Зураг авалт болж байна. Яна тэрийг хартаа. Яна бүр тусал залгуулсан ажиллаа хийж шít. Эрүүл мэндэд айгүй анхаардаг газар гэсэн. Хүн хувийн амьдрал ажлын ачааллаа тааруулж чадахгүй байх юм бол burn out болдог. Хэрэг burn out-тайгаа тэмцэж чадахгүй энэ чигээрээ ажиллаад лах юм бол 40 наснда зүрхний шигдээсээр өөхөх боломжтой. Могуулыг дагаарай. Одоо дээрээ. Ийм урд хоолны зүг болцсон уу? Хүү над хонголсон юм уу? Хүү наа чи дэлбэрхүү дээ. Болгоомжтой guys, наа чи амар дэлбэрдэн шүү дээ. Вау! Амар гоё харагдчих. Ямар гоё юм бэ? Өө талаар нь. За танах чи тусал хийлгэн халуун чулуу мулуу атах нь ирүү. За сайхан хоолцоогоорой. Амттай наа. Ямар гоё юм бэ? Монгол хүн болохоор Их унтаад уу? үгүй мах. Юу? Э? Монгол хүн болохоор их унтна гэсэн үү? Үгүй тостой гараа. Манай хайсуглаа жоохон дүлий. Гүү яар муухай. Жохон чанга яриарэ. Юу гэсэн Манай үсэ? жоохон дүлий. Яг ч өнөөдөр 12 цаг унтаад их унтсан гэрсэн хгүй тэр би ямар гоё юм гэсэн чинь монгол хүн болохоор нөх. Тэр Аа. Мах үнэхээр янзтай. Баяр зөөхөн байхгүй. Танай байгуулагчийн нийт хэдэн ажилчинтай вэ? Шинээр ажилчид авч байгаа юу? Манайх ч ойролцоогоор 100 гаруй ажилтнтай. Нэг хүн нэг 5-аас 10 хүний ажил хийдэг гэхээр бараг цагаар 100 гаруй юм болов. Аа манайх бол зүгээр нэг ажлын газар биш. Манайх бол түүхийн шинэ хуудас. No cap. Дандаа залуу хүмүүс ажилтдаг юм шиг байсан зүг үү? Нэх залуухан биш биш. Манайх ч дундаж нас нь 18-аас 21 насны хооронд байдаг. Аа танахыг ямар хүмүүс ажилд авахар хайж байгаа вэ? Манайх хоногийн 24 цаг ажил хийждэг. Тэгээд өдөрт 8 цагийн нойроо авчдаг. Тэгээд түүх бичих жинхэнэ warriors-ыг л хайж байна те. Team type shit те. Хэрвээ чи 5 тухтай 50 ажиллах газар хайж байгаа бол энэ ерөөсөө чиний байх газар бол биш. Нэг тийм strength honor type shit. Танай байгууллагын үндсэн зорилго юу вэ? Бид ирээдүйд дарангуул биш ээ. Шинэ Монгол улсыг байгуулж биш ээ. Гоё креатив юм хийхийг зорж байгаа. www. Манай сэтгэл зүйч мөч байхгүй харин сувилагч л байгаа шүү дээ. Энэ ямар цэцэрлэг юм. Манай хүмүүсийг менеж хийдгүү л дээ. Харин хэн нь амьд үлдэх вэ гэдгийг л хардаг. Хэрвээ чамд нэг тийм мотивашн энэ төр хэрэгтэй бол чи биднэрт ерөөсөө хэрэггүй. Ихэнх хүмүүс чинь 20-од наснда өгдөг шүү дээ. Гэхдээ нэг 60-аас 70 наснда оршуулгаддаг. Харин чи хэдэн мянган жил амьдарч чадах уу? Манайх мэд хүмүүсийг ерөөсөө автдаггүй. Гол учир нь тэрэндээ л байгаа. Манайд ажлын ярилцлаганд орно гэдэг бол яг л нүүтийн суглаанд хожихтай л адилхан. За яриа өгсөнд баярлаа. Танилцахад таатай байлаа. За баяртай. Чи явах гэж байгаа юм уу? Маш урт өдөр энэхүү тэмдэглэлээр дуусж байна. Вентура гих байгууллагад бүтэн өдрийн турш ажиллахад бараг л сар болсон мэт мэдрэмжийг надад өглөө. Бид байгууллага бүрийг үнэлдэг уламжлалтайг та бүхэн мэдэх билээ. Миний зүгээс энэ компанид маш галзуу гих үнэлгээг юу ч бодлогүйгээр эргэлзээгүйгээр өгч байна. Компани гэхээр л бидний толгойд тогтсон нэг хэв маяг, орчин нөхцөл, соёлтой газрууд төсөөлөгддөг. Харин энэ газар бол хөл толгой, хөдөлмөр эвтлэлт, хувийн амьдрал нь ялгахдахгүй хэрнээ амжилт бүтээлээр арвин юм байна. Миний зүгээс энэ компанид би маш галзуу гих үнэлгээг юу ч бодлогогүйгээр эргэлзээгүйгээр өгч байна. Компани гэхээр л бидний толгойд тогтсон нэг хэв маяг, орчин нөхцөл, соёлтой газрууд төсөөлөгддөг. Харин энэ газар бол хөл толгой, хөдөлмөр эрхлэлт, хувийн амьдрал нь ялгахдахгүй хэрнээ амжилт бүтээлээр авин байлаа. Эндээс гарахдаа би байгууллага гэж яг юу болохыг ахин өрөөсөө асуумаар санагдаж байна.